Уул усны өлгий, Магнаг тэргүүнтэй уулсын өлгий, Яралзах голуудын их өлгий, Монгол нутгийн дээвэр өлгий, мөнхөд орших Монгол алтаа. Хаан аавын бараатай таван богд, хатан ээжийн бүүвэйтэй ховд сагсаа сэнхэр булган хамаг олны жаргалын өлгий. Уулс туулсын уужим өлгий, уул усны диваажин өлгий, их л цоор товшуурын аялгуутай их овийн унган өлгий. Алсын алсаас цайран даллах аавын нөмөртэй амгалан өлгий, эрх багаас сэтгэл туяатай ээжийн түшигтэй эрдэнийн өлгий. Од эрхэстэй айсан гялалзах омголон цагаан уулсын өлгий, олон зууныг элээж нутагласан олон ястны шүтээн өлгий.